За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр бас та бүхнийг энд цуглуулсан шалтгаан гэвэл 2019-20 оны цэцэрлэгт сургуулийн өмнөх боловсролд бүртгүүлэх нийслэлийн хэмжээнд бүртгүүлэх хүүхдүүдийн цахим бүртгэл бол бүртгэлийн ажил бол өнөөдөрөөс эхэлж байгаа. За үүнтэй холбоотойгоор бас нийслэлийн боловсролын газар бол нийслэлийн мэдээлэл технологийн газраас холбогдох мэдээллийг товч мэдээллийг өгөхөөр бол энд хүрэлцэн яриад байна. За та бүхэн мэдж байгаа 3 жил 2000 одоогоос 3 жилийн өмнөөс эхлээд төрийн үйлчлэгийг цахим хэлбэрт шилжүүлэх иргэд аж ахуй нэгж байгууллагад иргэд нийтэд бол одоо төргийн шуурхай хөндлөлт өчрөхгүй үйлчлэх зорилгоор бол энэ цэцэрлэгийн бүртгэл болон эсэлтийн үйл ажиллагааг цахим хэлбэрт шилжүүлсэн байгаа. За энэ жил бол одоо 3 дахь жилдээ амжилттай хэрэгжихээр бол бид бол бэлтгэл ажиллагаа хангаж ажиллаад байна. За анхны жил бол зөвхөн 2 настай хүүхдүүдийг бол цахим хэлбэрээр бүртгэж ийлтийг зохион байгуулж ирсэн бол за өмнөх жилээс эхлээд нийт 2-5 насны сургуулийн өмнөх боловсролын байгууллагад суралцах насны хүүхдүүдийг бүх хүүхдүүд нийслэлийн хэмжээнд бол одоо цахима бүртгэлийг бол явуулж эхэлсэн байгаа. За энэ жилийн хувьд гэх юм бол 19-2020 оны хичээлийн жилд бол өрчлөсөн байдлаар төрийн өмчө 260 цэцэрлэгт 90,000 хүүхд төрийн бус өмчийн 450 цэцэрлэгт 33,000 хүүхд гарын хүүхд нийт 714 цэцэрлэгт 123,000 гарын хүүхд бол одоо суралцах төлөвтэй бол байна. Тэгээд энэхүү цэцэрлэгийн үйл ажиллагааг бол одоо ард иргэднэр мэддэг болсон. Цэцэрлэг цэг Улаанбаатар цэг имэн гэдэг бол сайтээр бол цахим бүртгэл явагдаж байгаа. За үүний хажуугаар бол бас дүүргийн холбогдох дүүргийн боловсролын хэлтсүүдээр бол бас энэ интернет орчинд бүртгүүлэх боломжгүй бас асууж лавдах зүйлтэй иргэдэд бол зөвлөгөө өгч байгаа. А мөн 8 сарын 12-ноос ирээд тухайн эсэлж авж байгаа цэцэрлэг тус бүр дээр бол одоо энэ бүртгэлийн үйл ажиллагаа гараар бүртгэх үйл ажиллагааг бол одоос зохион байгуулж явуулахаар байгаа. За энэ үйл ажиллагаа маань бол одоо 7 сарын 22-нд буюу өнөө өглөөний 9 цагаас эхлээд 1-30 хоногийн хугацаанд бол үргэлжлэх байгаа 8 сарын 22-ныг хүртэл. За ингээд 8 сарын 23-нд бол ингээд энэ сарын хугацаанд бол бүртгэлийн ажил хийгдэж дуусна. За 8 сарын 23-ны өдөр бол цахим нийслэлийн үйл ажиллагаа бол одоо нийслэлийн хэмжээнд бол нэгэн зэрэг зохион байгуулагдахаар бол байгаа. За тэгээд 2 настай хүүхдүүдийн хувьд гэх юм бол энэ жил бол 2 настай 2002 настай буюу 2017 оны 1 сарын 1-ээс 17 оны 12 дугаар сарын 31-ний өдөр төрсэн хүүхдүүд бол энэ 2 настангууд бол бүртгүүлэх боломжтой байгаа. За 3 болон 5 настангууд бол одоо тухайн цэцэрлэг дээр одоо хүүхд чилдсэн орон гарсан тохиолдолд бол энэ нөгөө саний хийсэн сайтаар ороод үзэхэд бол одоо тэдэн хүүхд авах боломжтой гэх хяналтын тоонол гарсан байгаа. Энд бол бүртгүүлэлээд ингээд бол цахим бүртгэл бол явагдахаар байгаа. За тэгээд цахим бүртгэлтэй хэрхэн одоо бүртгүүлэх одоо анхаарах ёстой зүйлүүдээр бас нийслэлийн мэдээлэл технологийн газрын дарга чин зөрийг даргаас холбогдох мэдээлэл өгнө. Хоёр настай 11913 орчим хүүхэд байна өрчсөн төлөвөрөл статистик мэдээгээр. Цэцэрлэгийн тоо энэ жилийн хувьд бол за 10 энэ ондоо багтаад ашиглалтанд орох бол одоо барилгын үйл ажиллагаа явуулж нийт 73 цэцэрлэг байна. За үүнтэй холбоотойгоор цэцэрлэгийн одоо орны тоо бол нэг 15,500 орчим орол нэмэгдэнэ гэсэн төлөвтэй байна. За нийслэлийн боловсролын газрын нийслэлийн засаг даргын тамгын газрын зүгээс бол ер нь цэцэрлэг тамралтын үеийг 85% бол хөргөн гэж бол зорж байгаа. За 2016 онд бол энэ тоо 67% байсан. За өнгөрсөн жилийн хичээлийн жилийн эсэлтийн байдлаар бол энэ тоо 80.1% хүрсэн байгаа. За энэ хичээлийн жилд бол биднээс өрчлөсөн одоо төлөвөр бол нэг 83-аас 84% хүрчнэ гэж бол харж байгаа.
За энд бол нийт 150 орчим мянган хүүхэд бол одоо цэцэрлэгийн насны бол төрийн өмчийн 260 цэцэрлэгт бол 90 мянган хүүхэд. За төрийн бус өмчийн 454 цэцэрлэгт бол 33 гаруй мянган хүүхэд. А нийт 714 ингээд төв хувийн хэмжээний нийлсэн цэцэрлэгт бол 123 мянган хүүхэд бол хамрагдах төлөвтэй байгаа. Тэр бол нийт энэ ахаа цаана үлдсэн 15% нь бол одоо бусад хэлбэрээр одоо гэртээ байх иймэрхүү байгаа. Тэгэхээр яг таагаар ойлгол нийт хамгаалагч шаардлагатай бүтээл хэдэн өрн одоо хамгаалагч болцоо. Сайн хэлээд байна л да. Энэ жилийн өдсөн төлөөр нь 84-аас 83-аас 84 орчим хувь нь бол сургуулийн өмнөх боловсролын насны хүүхдүүдийн 83-аас 84% нь цэцэрлэг тамрах боломжтой гэж харж байна. Тэгээ ерөнхий зөвлөмжөд зарчим бол хэвэндээ байгаа. Бас энэ юуг бол бас цэцэрлэг зэг Улаанбаатар зэргийн менэс бол бас татаа таарч болно. Бас дэлгэрэнгүй одоо энэ тоо статистикт мэдээллийг бас энэ хурлын дараа бас манай холбогдох мэрэгчтэн та бүхэн мэдээллийг бол хэвлийн мэдээг бол өгнө. Өхөр. За 7-р сарын 10-ны байдлаар бол 9 сарда багтаад бол 35 цэцэрлэг үйл ажиллагаа эхлэн гэсэн тооцоо. За сайн байна уу? Та бүхэнд бүхний өдрийн мэндийг хүргэе. За нийслэлийн эсвэл дараагийн зүгээс бол нийслэлдэх төрийн хүчлийг сайжруулах зорилгоор тодорхой ажлуудыг хийж хүндрэлтэй ширгэлтэй үйлчлэгнүүдийг онлайн захин хэлбэр хийжүүлж та бүхэн мэдж байгаа. За энэ цэцэрлэгийн захин бүртгэл бол бид энэ жил 3 дахь жилийн зохион байгуулж байна. За хуучин цэцэрлэг зэг Улаанбаатар цэг имэн гэсэн дэбан хаягтай системээр явуулж байгаа. За энэ жилийн хувьд бол өнөөдөр 2019 оны 7 сарын 22-ны 09 цагаас бүртгэл эхэлсэн. 8 сарын 22 хүртэл 1 сарын хугацаанд захин бүртгэлийг явуулнаа. За одоогоор 10 цаг 33 минутанд 4031 хүүхдийг захимаар бүртгэсэн байна. 1 цаг 30 минутын дотор гэсэн. За биднес 8 сарын 22-нд хүртэл бүртгэлээ явуулаад 8 сарын 23-нд цахим эсэлтийг зохион байгуулнаа. Цахим эсэлтийг зохион байгуулахдаа хяналтын тавас хэтэрсэн буюу одоо 40 хүүхд авах цэцэрлэг дээр одоо 40 хүүхдээс хэтэрсэн болвол бид ялтчгүй одоо нөгөө цахим эсэлтийг санамсаргүй төрийн аргаар зохион байгуулах болно. За тухайн захим эсэлтэнд бүртгэгдээд захим эсэлтэнд сонгогдоод хүүхдүүд цэцэрлэгтээ хэлсэн тохиолдолд мессеж гар утасны дугаараар бүртгүүлсэн дугаараар мессеж илгээнэ. За мөн цэцэрлэг дээр цэцэрлэгийн эрхлэгч нар одоо мэдээллийг ил тод байршуулна гэсэн. За захим бүртгэлийг хийсний давуу тал нь та бүхэн мэдж байгаа. 24 цаг шинэ эдэн цагт бүртгэлээ хийлгэж болно. За хөдөө гадаа за мөн гадаад орнд эцэгчүүд явж ирсэн ч хийлгэж болно. За энэ захим бүртгэлээр хийсний гол асуудал нь болохоор шийдсэн асуудал нь та бүхэн мэдж байгаа. Маш их хоочор дараалалтай 2-3 хоног хоочорлж бас их хүндрэл чирэгдэлтэй, уур бухимдалтай байдаг гэсэн бол тэр асуудал байхгүй болсон. За мөн зардал чирэгдэл төр хэрэгээрээ буурсан. За энэ захин бүртгэл дээр анхаарах зүйл бол мэдээж хамгийн гол нь хамрын сургал тойрог буюу хаяг байгаа. За хүүхдийн төрсөн эхийн хаягаар хамрын сургал тойрог дотоож байгаа. Хүүхдийн регистрийг систем бүртгүүлэх системд хийхэд танаа өөрөө чинь одоо байнга оршин зугаа хагийн мэдээлэл за мөн хамгийн сөрөг тойрогт одоо хамаарах цэцэрлэгийн мэдээллийг харуулна. За юмныг шалгаад зүү гэж үзсэн тохиолдолд бүртгэлийн кодыг авч байгаа. Тухайн бүртгэлийн кодыг гар утсан дээр мессежээр ирэхээр нь бүртгүүлсэн дугаараар мессежээр ирэхээр нь бүртгэлийн кодыг систем бүртгүүлээд ингээд захин бүртгэлийг хийлгэчихэж байгаа. За захин бүртгэлээ яг бүртгүүлсэн хэсгээ бас цэцэрлэг зэг Улаанбаатар зэг имэн захим утсаар бүртгэл шалгах гэсэн зэс рүү ороод бас бүртгэлээ шалгахч болно гэсэн. За ингээд ер нь бол жил бүр одоо 3 дахь жилдээ зохион байгуулж байгаа энэ ажил маань бол бас амжилттай явж байгаа учраас иргэд маань өөрсдөө ороод бүртгүүлэхдээ бол одоо хуучных шиг бас тийм олон одоо тийм хүндрэлтэй байна гэсэн асуудлууд бол ирж байгаа юм аалах. Одоогийн байдлаар 4033 хүүхдээ бол асуудалгүй бүртгэгдэж явж байна. За
Оо асуулгүй. Тий. Үндэсний дата төв дээр хамтж ажиллаж байгаа. Захмаар одоо онлайнаар бүртгүүлж чадахгүй өндөр настай иргэдчүүд юм уу? Тэгээд интернет дорох болцоогүй иргэд мэнд бол дүүрэг дээр очиод дүүргийн боловсролын хилцэл дээр зөвлөмж өгөөд хажууд нь сууж байгаа системээр орох бүртгүүлж нэ гэсэн. Бүх бүртгэл системээр явагдана. Тий. Бүх бүртгэл системээр явагдана. Захмаар бүртгэх боломжгүй иргэд дүүрэг дээр. Тий. Аа хүүхдийнхээ регистрийн дугаарыг хилээд за манай хүүхдийн чинь тодорхой мэдээллүүдийг аваад бүртгүүлээд гар утсын дугаарыг бүртгэж өгөөд өмнөөс нь зааж өгөө бүртгүүлж нэ гэсэн. За Улаанбаатар хотод одоо тулгамдаад бай нэг асуудал нэг бол яалцгүй сургууль цэцэрлэгийн хүртээмжийн асуудал байгаа. А тэгэхээр бол бид бол одоо өнөөдөр бол сургууль ялангуяа цэцэрлэгүүд өмнө л одоо ачаал ихтэй ажиллаж байгаа. Дараа хоёр дахин их ачаалтай бол ажиллаж байгаа. Энэ бол өөртөө байх ёстой норм өсөө илүүг авч байгаа. Энэ бол одоо Улаанбаатар хотын одоо энэ хүн ам төвлөрөл сүйршилтэй холбоотойгоор хүн ам эрс нэмэгдсэнтэй холбоотойгоор энэ босрлын үйлчлэг нь бас л эрэлт хэрэгцээг хангаж чадахгүй байгаа. А гэхдээ энэ асуудал дээр шаашд анхаарч өнгөрсөн жилүүдэд бол босрлын салбарт бол одоо урд өмнө байгаагүй хөрөнгө оруулалт гэдэг бол хийгдэж байгаа. Та бүхэн сая хэлсэн энэ жил бол 73 одоо цэцэрлэг зөвхөн цэцэрлэг нийслэлийн хэмжээнд ч ашиглалтанд орохоор байж байна. Энэ бол ингээд чааш чааштай ингээд хөрөнгө оруулалтын ажлууд хийгдэж байгаа. Бас зохион байгуулалтын ажлууд биднээс бас хийж ажиллаж байгаа. Энэ хүрээнд бол бас энэ нэг ангид ангид өргөлтийн ачаалт бол багасна гэж харж байгаа. За бас энэ төвшөнд бол судалгаа хийгдэж байгаа. Салбарын ам, болсон соёл шилжүүхэ, спортын ам, холбогдох байгууллагатай хамтраад цэцэрлэгийн хоол болон сургуулийн хүүхдийн өдийн цайтай холбоотой бол хууль батлагдсан. Энтэй холбоотой бол холбогдох судалгаа тооцоо бол хийгдэл явж байгаа. За баярлалаа.